Тэгэхээр энэ өдрийн мэнд манайхан сайн байцгаана уу? Энэ өдөр бид Коко бид хоёр нэг өдөр өнгөрөөх болно. Нар Коко ингээ гарч ирэхгүй надаас зугтаагаад ийм муухай. Тэр одоо харж ир. Тэгээ уурлаад мяа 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 гэдэг байгаа байхгүй. Тэгээд одоо би төв хүртэл яваад Кокогийн нүүр амыг ингээ жоохон цэвэрлээд өгөх болно. Тэгэхгүй бол аймшгийн заваан юм байгаа. Тэгээ би нөгөө нэг салфетка аваад явах чинь байна. За тэгээд очиод хардаа юу гिचх юм бэ? Муураа арчлаад Коко Коко гэдэг нэр уул нь аав зохихгүй л гэсэн л та. Гэтэ би Коко гэж нэрлэсэн. Гудамжнаас би энэ муурыг олсон. Тэгсэн чинь үзүүлсэн чинь зүв зүгээр байна. 2 сартай эрэгтэй муур байна гэд. Ерөөс ямар ч өвчин байгаагүй. Тийм болохоор бүр цэв цэвэрхэн байсан за юу. Аймар хөөрхөн царайтай. Тийм болохоор би ингээд авцсан. Ээж нь бол авч орж ирсэн л дээ. Тэгээд хоол хийгээд юу үзье. яасан да. Юу гэдэг билээ? Тэгээд хоолыг өгөх гээд нараа хоол идэх гээд мяалаад орилоод байгаа маа бас. Тэр энэ араа Нүүр амаа одоо би цэвэрлэгээл явж байна да. Тэгээ энэс дүүгээрээ утсаа бариулаад байж байсан юм аа. Би маань нэг холигтой бариад өгчихгүй. Одоо тэгэнгүүт энэ мяа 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 гэх унана. Нүдийг нь сайхан ингээ арчаад өгнө. Тэгээд гар нүрээ сайхан арчаад өгнө шүү дээ. Тэгэхгүй бол нөгөөдөг чинь заваарсан юм дээрээ заваарсан болоод уул нь муур чинь их цэвэр амьтан штэ. Тэгсэн чинь бүр манай Коко маань тэр мяу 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 мяу. Бичлэг аваад ингэж байгаа юм шиг. Тэгээд би аятайхан нэг цэвэрлжээд болгосон. Тэгээд манай дүү маань утас барьж буцаад утсаа өгсөн. Тийм болохоор ингээд энэ өдөр ингээд ийм гоё өнгөрөөж байна. Тэгээд хоол хийд юм уу гээл гэр орноо жоохон цэгцэлдэг юм уу гээл хоолоо босоол юм хийжсэн чинь гэрэл байхгүй. Тэгээд гэрлээ асаачаад асаах гээд байж байна. Яг одоо мэдэхгүй. Ийм байна. Яа. Энийг арчихгүй л наран амарцсан. Наран ийм аймар заваан болчихсон. Тэгэхээр би арчд юм уу гэж бодоод арчсан юм да. Тэгээд нараа ингээ арчсан байхгүй юу. Тэгсэн чинь аймар хэр гарсан ингээ одоо. За яаж хэр гарсан одоо та нар хар даа. Тэгээд юу яасан? Нүү ингээл арчсан нь одоо харж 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 харж. Тэгээд ийм аймар хэр гарсан байгаа. Тэгээд ийм юм ингээл сайхан арчаад нүү салфеткаараа ингээд арчаа яаж байгаа байхгүй юу? Яг одоо тэгээ хогийн аймар балиар юм байгаа. За тэрийг яг та нар битэд байгаарай. Тэгэл муураа жоохон хооллож байж байсан. Тэгээ би өнөө өглөө халуураад эмээ уучаад дөнгөж боссон чинь хөөрхий дүү над дээр ирээд л мяа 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 гэж мяавлаа. Тэгэхээр би тэрээ жоохон хоол өгсөн. Тэгсэн чинь баярлалаа тэгээд амнаа чаас. Би өглөө уул 7 цагт хоол өгсөн. Тэгсэн чинь одоо юу яасан? Гэтэ энэ яг ясан дээр 11 цаг болж байгаа. Өдөр хоол өгөөрэй гэдэг энэ хоолыг өгөхгүй байж байсан юм аа. За тэгээд энэ хогийн савнаас юу хаяж байсан. Тэгсэн чинь нараа мяа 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 гэдэг. Би эргэлүүлсэн юм аа эргэлүүлсэн тэгсэн чинь ийм ирэх болсон. Тэгээд ерөөсөө энэ тайвал байж гин. Өрхөөдөө. Би уул нь тоглох гээд их оролдсон л та. Гэтэ тоглоогүй. Одоо харж за юу удахгүй тоглох гээд би оролдоно. Энэ нараа бас газар мазраа үнэрлээд байгаа маа чаваас. За тэгээд өглөө шээцэн баацсан мэлээ. Тэгэхээр нь хоёр дүүгээ гуйгаад ишээс бас авчааж тэгсэн. Би өвдсөн байсан болохоор. За одоо тэгээд нараа цэв цэвэр нүцтэй болох нэлээ. Би уул нь элгээд яасан чинь надаас зугтаагаад байлээ. Ингээ хүзүүгээ бариулах аягүй дуртай юм билээ. Тэгэхээр нь барьсан чинь эргэлгүй байлээ бас. Дараа хаа манай мөр. Тэгээд Коко бид хоёр юу яасан юм? Яагаад тэгсэн яаж за би ингээ тоглоомын тоглох гээд оролдож байгаа за юу. Тэгсэн чинь нараа бүр Коко энэс айгаад байгаа байхгүй юу? Нараа уул нь аймар тоглоно шүү дээ. Жоохон даруухан байдаг юм болов уу гэж бодсон. За тэгсэн чинь энэ Ragdoll-тай аягүй адилхан гээд байсан. Тэгээ baby face-тэй гээд baby царайтай гээд байсан. За тэгээд энэ хэсгийг харвал аймар шиг юм болчихсон байгаа. Нараа энэ муурны хоол даан чинээгээ иддэггүй юм. Тэгээд л байж байсан чинь энгийн тонгод ороод гэр орондоо цэвэрлэхээр болоод байж байсан. Тэгээд л эдрээ ингээл жоохон янзлал гэр орноо жоохон янзлал байж байсан. Тэгээд л энэ хараа та нар харж байгаа л хурдан биш байна. Тэгээд яагаад ч байгаа мэдэхгүй байна. Тэгээд алцганаа л сайхан алцганаа л байж байна. Аа тэгээд л юм хийгээл байж байсан юм аа. Тэгээд л манай хоёр дүүгийн нэг зуны юм үзээд байсан. Яа тэгээд л алцсан чинь л байгаа штэ манай маш. Тэгээд л байж байсан чинь миний бичлэг зогсоол тэгээд дахиж бичлэг эхлүүлээд байж байсан юм аа. За тэгээд <clears throat> юу хийхээ мэдэхгүй ингээл далжганал байж байгаа юм аа. Тэгээд тэгсэн чинь манай найз залгаж малгаад тэгээд би чадаа харсан. Хараад байж байсан. Тэгээд буцаж ирээд хогоо шүртэж гин энэ. Тэгээд эхэлэх гээд байгаа юм. Маяг над руу хараад та нар руу хараад юу хийж нь яаж нь гээл бүгдийг нь харж байгаа штэ. Тэгсэн чинь манай найз нөгөө монитор болсон байхгүй юу манай. Тэгсэн чинь найз <clears throat> мониторын бэлгийг өгье гээд. Тэгээд хардаа мониторын бэлгийг авчаад байж гин. Хөөрхөн бэлэг өгсөн байлээ. Энэ нараа захидал махидал бичсэн. Гэхдээ энэ нэг ойлгохтой захидал биш л дээ. Амжилт хүсье гэсэн юм байлээ. Тэгээ харж байгаа одоо та нар харж байгаа л амжилт хүсье л гэсэн байгаа одоо харж Би ийм сайхан ярьж амжилт хүсье монитор айднес гэж бичсэн байгаа. Тэгэхээр бид бол тэгээд юу бас тэгээд нөгөө талыг та нарт харуулъя. Гэтэ би их гэж аягүй их зовсон. Аягүй тэгээд л арай гэж нэг юм хийгээл хийсэн юм даа. Энэ араа энэ бас нэг хөөрхөн түлхүүрийн остров байна. Дотроо нүд нүдтэй юм билээ. Тэгээд тийшээ хийжлээ. Дараагийнх нь шоколад, шоколад. Тэгээд энэ Япон шоколад юм байна лээ. Гэтэ би тэгээд дууссан. Тэгээд дараагийнх нь бол эрзэн чихэр байгаа. Даанч би өвдсөн. Эрзэн чихэр гэдэг болоогүй. Дараагийнх нь Орео байна. Гарах гэж ядсан да аймар Орео. За тэгээд энэ Ореогоо ингээл далдъя гэж байж байсан. Гоё юм. Сайн манай найз юу яасан? <clears throat> Гэрээ халуулагчаад тэгээд хүслээ. Тэгээд хардаа би шоколад идэх гэж арай гэж гарах гал байж байсан. Мэдэхгүй байна. Тэгээд нараа оо ийм гоё ууттай шоколад юм байна гэл. Идэл хардаа задалчаад байж гин. Тэгсэн чинь энэ хоёр нь алдсан байсан. Үерхсэн байсан. Тийм болохоор би салгасан. Тийм салгасан. Тэгээд нэг нь нам руугаа хийлээ. Тэгээ сайхан амттай байсан. Дахиад нэг нь нам руугаа хийлээ. Өө хийчихсэн над. Маш гоё амттай. Даанч би ханаад хүрсэн жоохон л. Тэгээд яаж хөө идмээр санагдаад байсан болохоор идсэн юм аа. Йой. Тэгээд хардаа ийм бас шоколад гайхуулаад байгаа маа бас тэр байгаа тий. Над талдаа олон зурагтай байсан зураг нь даанч харагдахгүй байсан. Тэгээд хардаа ийм сайхан амттай Oreo Oreo-г нь шоколад идээд байжсан. Тэгээд ханиалах гэж байгаа юм шиг санагдаад байсан. Тэгээд больчихсон. Тэгээд дараагийнхаа юм гаргаж идэх гэнэ болиод за угаасаа би идэхээ больж дээ. За ийм тэгээд нэг ийм юмуд явуулсан байлээ.